хотман энэ өдрүүдэд зочинтой байна. Нийслэлийн засаг дарга Батүлийн уриалгаар Улаанбаатар хотноо ажиллаж байгаа Америкийн нэгдсэн улсын Стэнфордын их сургуулийн профессор Джеймс Фишкин өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Батүлхтай албан уулзалт хийсэн байна. Зочин дэлхийн 40 гаруй орон зөвлөлдөх ардчлалын тогтолцоог нэвтрүүлэх туршлагаараа нэрд гараад байгаа хүн юм аа. Түүний энэхүү туршлагыг Монголын хөрсөнд буулгах тухай асуудлыг тэд хөндөж ярилцсан байна. Монгол Улсын ерөнхийлөгч 2010 онд шууд арчлал гэдэг зүйлийг санаачилж, иргэдийн оролцоог аливаа шийдвэр төсөөлсөн. Энэ санал санаачлаар нийслэлийн 100 орчим хороонд иргэний танхим байгуулагдаж үйл ажиллагаа явуулж байгаа. За гэвч иргэний танхимыг бид зөвхөн хэлбэр талаас нь ашиглахаас агуулга талаас нь ашиглаж чадахгүй байгаа гэдгийг улсдийнхэн иргэдийн төлөөлөгчдийн хуулиар онцлсан. Монгол Улсын 44% Улаанбаатар хотод амьдарч байгаа судалгаа бий. Одоогоор нийслэлээс 6 удаа иргэдийн дунд саналаа суулгах зохион байгуулж иргэдийн саналаар шийдвэр гаргасан. Гэвч зарим ажилд иргэдийн 60-70% дэмжлэг авсан ч хэрэгжүүлэлт эхлэхэд сэргүүцэлтэй болж асуудал үүсэх болж гарч байгаа. Тиймээс олон улсад хэрэгжүүлж иргэдийн санал авах, сонсох шийдвэр гаргасан туршлага бидэнд хэрэгтэй гэдэг нь тодорхой. Харин Сент-Портын их сургуулийн профессор Фишкин иргэдийн саналыг үйл ажиллагаа шийдвэр тусгаар ажиллаж байгаа нь маш том давуу тал. Монгол Улс зөвлөх ардчлалыг хэрэгжүүлэх 22 дахь улс болж байгаа гэдэг нь үнэн. Ерөнхийдөө хөгжиж байгаа болон хөгжингөө орнуудад энэ аргачлалыг хэрэгжүүлдэг. За энэ шинжлэх ухааны өсөлттэйгээр санал асуулгын зохион байгуулж засаглалын чанарыг сайжруулах аргачлал юм байна. Үүнийг Улаанбаатар хотод хэрэгжүүлэх боломж бий гэж хэллээ. Фишкин Америкийн нэгдсэн улсын Сент-Портын сургуулийн улс төрийн шинжлэх ухааны профессор бөгөөд Сент-Портын зөвлөлт ардчлалын бүрийн захирал, Америкийн нэгдсэн улсын Иллинойс сургуулийн улс төрийн шинжлэх ухааны клаврын зэрэг доктор зэрэг болчаа. Тэрээр ардчлал болон нийтийн төлөөлөл, шудраг усны хилцүүлэг, иргэдийн дуу хоолой зэрэг номуудыг төрүүлж нийтийн төлөөллийн салбаралтыг үүсгэн байгуулсан байна. Профессор Джеймс Фишкин хотын хурлын даргатай ийхүү уулзсныхаа дараа төрийн ордондоо зочилсан. Өнөөдөр төрийн ордонд болсон зөвлөлдөх ардчлал сэдэвт нээлттэй хилцүүлэгт тэрээр оролцож илтгэл тавьсан юм. Зөвлөлдөх ардчлалын үн цэнэ нь альва бодлогод олон нийтийн санаа бодлыг тусгаж зөв шийдэл гаргахт оршдог юм. Нөгөө талдаа иргэдийн зөв мэдээлэл мэдлэгээр цэнэглэхэд зөвлөлдөх ардчлалын үн цэнэ нь оршдог байна. Яг энэ чиглэлээр мэрэгчсэн хүний хувьд түүний илтгэл сонирхолтой байлаа. Ардчлалын үн зүйл нь ард иргэдэд сонсох гэдэг. Гэтэл иргэдийн ийм оролцоо нь өнөөдрийг хүртэл өрөөсгөл байдлаар ойлгогдож иржээ. Бүхний төлөөсөн тодтолтой бүхэнд нийгмийн хамгийн идэвхтэй хэсэг нь хамрагдаад өнгөрдөг байна. Өөрөөр хэлбэл энэ бүхний эцэс олон нийтийн санаа бодол шийдвэрээс гадуур үлддэг байнамаа. Харин зөвлөлдөх ардчлалын зарчим бол үүнээс ирж зөөр. Нийгмийн айл давхарга, ажил мэргэжил, хөрөнгө чинээ харгалзалгүйгээр тэгш төлөөллийг амруулан асуудалд шийдэл гарц сайх нь хамгийн онцтой байдаг тухай Стэнфорд их сургуулийн багш хэлж байна. Ийм аргыг бүгд найрамдах хэвээр ардуулсан Макогийн тусгай бүс Бразил, Итали, Япон зэрэг хэд хэд орон амжилттай хэрэгжүүлж бодлого боловсруулагчдад асуудлаа өргөн шийдүүлж байжээ. Тухайлхын бол Япон улсад 2011 оны 5-р сард хэсэг иргэд тэтгэврийн тогтолцооны цаашдын асуудлаар зөвлөлдөх санал асуултад оролцож хэрэглээний татварыг нэмэгдүүлэхэд дэмжсэн байна. Энэ нь цаад талдаа тэтгэврийнхний эрх ашгийг хамгаалахад чиглэжээ. Мөн Америкийн нэгдсэн улсын Калифорни мужид улс төрийн 2 нам хамтран шинжлэх ухааны 30 асуудлаар иргэдэд санал асуулга авчээ. Санал асуулгын дунд хамгийн их дэмжлэг авсан 6 асуудлыг төрийн байгууллагын ажлын гүйцэтгэл бүгд хариуцлагын тухай хууль 2012 оны 11-р сард тусгаж ирсэн юм байна. Санал асуулгын зөвхөн сонирхогч талууд л ороод л тэ яг үүн дээр нийгмийн нийтийн санал бодол үнэн биш үү гэдэг нь эргэлзээтэй болоод тахгүй да тийм үү? Тэгээд ингээд зарим нэг юм ингээд за иргэдтэйгээ ярилцаад ингээд шийдчихэр тэгээд шийдсэн гэсэн чигсэн иргэд тэрийг их сонирхохгүй тоохгүй тийм. Гэхдээ юу болсон бэ чи та нартай ярилцаж байгаа юм шийдсэн шүү дээ. Гэхдээ яг нь та асуусан болохоор бид тэр хариулсан шүү дээ гэдэг ч юм уу тийм. Ийм байдлууд ингээд өөрөөр хэлбэл яг иргэдийн оролцоо нь иргэдийнхээ жинхэнэ хүсэл зоригийн илэрхийлэл болч чадчихна уу гэдэг нь иргэдэлтэй болчиход ерөөсөө болдог. За энэ байдлууд бол сүйдээ нэлээд нийгмийн хувьд бол нэлээд тэр эрсдэлтэй болсон байдг үзэхэд байгаа байхгүй. Улаанбаатар хотын захирагч Батул энэ аргыг нийслэлд хэрэгжүүлнэ гэдгийг онцолж хэллээ. Айм орж өгөхгүй байгаа төлөөллийн ардчлалыг амруулахад энэ арга сайн донор болно гэлээ. Дашгийн дуртахад ноён Джеймс Фишкин ардчлал болон нийтийн төлөөлөл, шудраг усны хилцүүлэг, иргэдийн дуу хоолой зэрэг номнуудыг төрүүлж үжээ. Америкийн нэгдсэн улс, Их Британь, Умард Ирландын нэгдсэн вант улс, Австрали, Дани, Болгар, бүгд найрамдах хятад ард улс, Грек зэрэг орнуудад нийтийн төлөөллийн санал хураалтыг 40 гаруй удаа амжилттай хэрэгжүүлсэн нэг юм байна.
If people are asked surveys, Улсын хувь амын талаас илүү хувийн амьдарч байгаа утгаараа нийслэл хотвол яа харахгүй улсын соёлын нэг хэмжигдэх юм болго. Энэ ч утгаараа зөвлөлдөх харчлалын үнд цэнийг хотын иргэдэд мэдрүүлж, тэдний дуу хоолойг сонсох, түүнийг хэрэгжүүлэх хүрээнд хотын удирдлагууд ийхүү дэлхийд нэртэй профессорыг урьж туршлагыг нь судалж байна.